Сайн байна уу? Өнөөдөр дулааны цахилгаан станцын инженерүүдийн өдөр тутмын ажлыг танилцуулъя. Инженерүүд 24 7 ажиллаж зуухны температур, уурын даралтыг хянадаг. Тэд турбин, генераторын ажиллагааг хянаж аюулгүй байдлыг хангадаг. SCADA системээр дамжуулан зуухны тэжээлийн ус, нүүрсний нонтойлагч, генераторын хүчдэл зэрэг чухал үзүүлэлтүүдийг хянадаг. Мөн аюулгүй байдлын шалгалт, засвар үйлчилгээ, өвөртийн шинжилгээ хийж багаараа хамтран ажилладаг. Тэдний үндсэн үүрэг бол үр ашгийг нэмэгдүүлж, аюулгүй байдлыг ханган эрчим хүчний үйлдвэрлэлийг тасралтгүй байлгах явдал юм. Өвлийн 30 хэмийн хүйтэнд ЮВНРС хувийн тасралтгүй ажиллагааг хангаж, Улаанбаатар хотын 1.5 сая оршин суугчийг эрчим хүчээр хангадаг. Ингэж эс биднийг тогтвортой эрчим хүчээр хангадаг. Дулааны цахилгаан станц нь өнөөгийн орчин үеийн нийгэмд зайлшгүй шаардлагатай бөгөөд түлшний химийн энергийг цахилгаан энерги болгон хувиргадаг чухал байгууламж юм. Энэхүү процесс нь хэд хэдэн үндсэн үе шаттайгаар нарийн арга барилаар явагддаг бөгөөд инженерийн нарийн шийдлүүдийг шаарддаг. Цахилгааны ихсэлт уурхайд бий. Нүүрс салбарлагдаж, батлагдаж том тоонууд конвейероор дамжин дулааны цахилгаан станц руу ирдэг. Энэ нүүрс бол бидний гэрлэлийн түлш юм. Нүүрс салбарлагдаж, батлагдаж том тоонууд конвейероор дамжин дулааны цахилгаан станц руу ирдэг. Энэ нүүрс бас бидний гэрлэлийн түлш юм. Эхлээд түлшний химийн энерги зууханд шатаж эхэлж, усыг өндөр даралттай уур болгон хувиргаж, ингэснээр дулааны энерги үүсгэдэг. Энэхүү өндөр даралттай уур нь турбиныг хурдан эргүүлж, дулааны энергийг механик энерги болгон хувиргана. Турбины эргэлтийн механик энерги нь генераторт шууд дамжиж, цахилгаан энерги болж хувирдаг. Энэхүү нарийн төвөгтэй системийг үр ашигтай, аюулгүй ажиллуулахад инженерийн мэдлэг, ур чадвар чухал үүрэг гүйцэтгэдэг. Инженерүүд станцын зураг төсөл, барилга угсралт, ашиглалт, засвар үйлчилгээг хариуцаж, эрчим хүчний тогтвортой байдлыг найдвартай хангадаг. Дулааны цахилгаан станцын инженерчлэл нь орчин үеийн нийгмийг эрчим хүчээр хангах гол тулгуур, үндсэн эх үүсвэр юм. Энэ нь нийгмийн хөгжлийн үндэс суурь болдог. Дулааны цахилгаан станцын мэргэжил нь тогтвортой ажил эрхлэлт, өндөр цасим, мөн улс орны эрчим хүчний аюулгүй байдалд чухал хувь нэмэр оруулах боломжийг олгодог. Энэ салбар нь тасралтгүй хөгжиж, шинэ технологи нэвтрүүлж байгаа тул та үргэлж сурч өсөн дэвших боломжтой. Мөн таны ажил нь нийгэмд үнэ цэнтэй хувь нэмэр оруулж, олон мянган найдвар аж ахуйн нэгжийг эрчим хүчээр хангахад туслана. Иймд дулааны цахилгаан станцын мэргэжлийг сонгох нь ирээдүйдээ хийх ухаалаг хөрөнгө оруулалт юм.